Ер нь одоо за байгаль орчин, за уул уурхайтай холбоотой технологийн ус гэж олон зүйлүүд бас яригдж байна. За миний хувьд бол энэ төвсөрөн газрын хэрэглээний ус, за та бүхний хэлээд байгаа гэн саарл усны асуудлаар энэ усны агентлаг маш их санаачлагтай ажилламаар санагдаад байна. Энэ 330 сум өнөөдөр цэвэрлэх байгууламжтай болж байгаа сумдууд нэлээм байна. Халаалтын нэгдсэн системтэй болцсон нэлээм байна. Цэвэр усны шугамтай болцсон нэлээм байна. Тэгээд Улаанбаатарт бол тэрийг эхлүүлэхэд танарт бол маш их төвөгтэй. А тийм суман дээр эхлээд нэг хэрэгжүүлээд үзчихэж ээ. Тэг болох болохгүйг нь үзчмээр байгаа байхгүй юу? Эхлээд. Дараа нь аймгийн төв дээр наадхаа хийж үзэх хэрэгтэй байгаа шин. Тэг та нарын хаар бол одоо МСС-ийн имийг л яриа суугаад байна шүү дээ. Агентлагтай босны хэрэг юу юм бэлээ? Энийг хиймээр байна. Ер нь одоо бид нэр яг нэг байгаль орчны салбар дээр нэг очоод Монгол улсад нэг ийм хийдэг, энийг нэг цааш нь ингээд дэлгэрүүлчихье гэдэг үзчих юм. За хогны үйлдвэр гэхэд бид байдгүй. Би 17 оноос хойш Монголд одоо хог боловсруулах үйлдвэр юу байна гэж ирчихгүй явсан. Байхгүй. Өнөөдөр ч байхгүй бол. Утааны асуудал гэвэл бас л Улаанбаатарын энэ одоо сая гаруй хүний энэ олон 100 мянган гэр хорооллын утаатай л ослоод байгаа. Эсвэл аймгийн төвдөр утааг яаж бууруулах уу гэдэг энэ царцуулцгын хөрөнгнөөс хамаагүй бага хөрөнгөөр зөв шийдлээ гаргаад ирэх юм байна шүү дээ уулна. Би бол сумын даргахтай энийг хэлж лээсэн. Тэр хант хургийн дулаалаад болох юм уу, болохгүй юм уу? Ян зэнзэн арга одоо өчнөө хэдэн 10 тэрбум төгрөг одоо штагаал байж байгаа шүү дээ. Тэгэхээр яг нэг ийм зүйлийг нэг хийгээд эргээд цаашаа цаашаагаа жишг болоо явчих ийм зүйл рүү орооч. Тэгэл дандаа Улаанбаатарын жишгээр яг л Улаанбаатарын шугам шүлжээний дундуур тэр саарл усны шугам муган бодлоо шүү дээ. Хэцүү. Асар их зардалтай. Энэ 100,000 хүнтэй хотч байж лээ, борондор гэж байж лээ. Ийм газруудад туршаад тгээ цаашаа дэлгэрүүлээд явах нэг ийм бас нэг санаачлага одоо усан дээр ч гэсэн бусад зүйл дээр бас нэг гаргаач ээ. Одоо аймгийн төвүүд, сумын төвүүд хогоо яхаа мэдхгүй байгаа шүү дээ. Шатаа яа шатаач болохгүй. Булаад л байгаа. Хэдий болчих болох. А яг ийм хэрэглээн таарсан хогны ямар шийдэл вэ нүү? Тим имийг бас нэвтрүүлээд өгөөч. Тэгээ 330 сумын тэрийг хэрэгжүүлчихье л да. Гэж ийм л одоо санаа би хэлмээр санагдаад байна. За, Итэр Батгшүүн.